Бидэнд хууль дүрэм яагаад хэрэгтэй вэ? Эрт урд цагт бүхнийг хуульчилж дүрмээр захирах дуртай нэгэн хаан байжээ. Манай хаант улсад цэцэгний тухай хууль, сандалны тухай хууль, хамарны тухай хууль, нүдний тухай, түлхүүрний тухай хууль гээд юм бүхэнд зориулсан хууль байх ёстой. Энэ улсад хууль дүрмэнд дургүй гурван найз байж энэ бол Бэвгэр. Тэр маш daarамхай тул байнга галаасаадаг. Энэ бол Бондгор. Тэр байнга өлсдөг тул үргэлж л юм иддэг. Харин энэ бол Унтаахай. Тэр цаг үргэлж л нойрмоглож унтдаг байв. Бүх хүмүүс улсын хуулийг заавал дагах ёстой. Гурван найз хууль дүрмийг биелүүлэх туйлын дургүй тул хаант улсыг орхиж өөрийн дураар байх газрыг хайж олохоор явжээ. Тэд явсаар л байж, явсаар л байж. Эцэст нь тэд ямар ч хууль дүрмгүй амьдарч болох эзгүй газрыг олжээ. Ингээд хүн бүр өөрийн дуртай зүйлийг өдөр бүр хийх болжээ. Гэтэл нэг өдөр Бондгор Унтаахайн гэрийн цэцэрлэг дэх хулууг зөвшөөрлгүй авч идэж байхыг Унтаахай хараад Хүлээгээрэй. Энэ чинь миний хулуу. Чи дураараа авч болохгүй. Би юу идмээр вэ, тэрнийгээ иднэ. Бидэнд юу идэж болох, юу идэж болохгүй талаар дүрэм байхгүй шүү дээ. Хэрвээ чамайг миний хулуунаас дахиад авч идвэл би чамайг цохино шүү. Маргааш өдөр нь Бэвгэр Бондгорын гэрийн гадна маш том гал асаажээ. Үүнийг Бондгор хараад ихэд уурлаж Чи энд гал асааж болохгүй. Чи миний байшинг шатаахан байна. Би хүссэн газар л гал асаах болно. Бидэнд хаана гал асааж болох, хаана болохгүй талаар дүрэм байхгүй. Бондгор Бэвгэрийн асаасан гал руу ус цацаж унтраажээ. Тэр орой нь Бэвгэр Унтаахайн хурхирах чимээнээр унтаж чадаагүй байжээ. Би чиний хорхирох чимээг дахиж тэсэхгүй. Чи нэг бол хорхирохоо боль, үгүй бол унтахаа боль. Би унтахдаа үргэлж хорхирдог. Бидэнд хорхирч болохгүй гэсэн дүрэм байхгүй шүү дээ. Дахиж ингэж их чимээ гаргаад намайг унтуулахгүй бол би чамайг ч бас унтуулахгүй шүү. Тэр гурав асуудлаа яаж шийдэх дүрмгүй байсан учир Унтаахай хулуугаа хамгаалахын тулд өдөр бүр унтахаа байжээ. Харин шөнө нь Бэвгэр Унтаахайгийн хорхирохыг болиулахын тулд чимээ гаргаж саад болдог байжээ. Харин Бондгор Бэвгэрийн галыг унтраах ус зөөгөөд улам бүр завгүй болов. Үр дүнд нь Бондгор хэзээ ч өлсөж байгаагүйгээрээ өлсөж, Бэвгэр хэзээ ч даарч байгаагүйгээрээ даарч, харин Унтаахай хэзээ ч нойр хүрч байгаагүйгээрээ нойр нь хүрэх болжээ. Ингээд нэг удаа тэр гурав ийм ярилцжээ. Бид ямар нэг юм хийх ёстой. Бид хааны хуульд дургүй байсан учраас энд ирсэн. Гэтэл бид хүссэнээр байж чадахгүй байна. Бидэнд өөрсдийн хууль дүрэм хэрэгтэй. Биднийг эвтэй найртай амьдруулах хамгийн чухал хэдэн дүрмийг бид зохиох хэрэгтэй. Тэр гурав хоорондоо удаан ярилцсаны эцэст хэн ч бусдын хулууг зөвшөөрлгүйгээр идэж болохгүй. Хэн ч зөвшөөрлгүйгээр бусдын байшингийн гадна гал асааж болохгүй. Хэн ч бусдад хурхирах чимээгээрээ саад болж болохгүй гэсэн дүрмийг зохиожээ. Ингээд тэд дүрмээ биелүүлэхийн зэрэгцээ тус тусынхаа дуртай зүйлийг хийж аз жаргалтай амьдрах болжээ.